За, манайх АПУ компанид 2016 оноос эхэлж сүүгээ нийлүүлж эхэлсэн. За, АПУ компани маань цаг тухайд нь сүүгээ яг цагтаа ирж аваад өгдөг эрт малчдын яг цаг эрт сүүгээ аваад, за сүүнийхээ мөнгийг бол 7 хоногт 2 удаа цаг тухайд нь оруулж өгдөг. Тэгээ сүүний үйлдвэрт малчид маань сүүгээ өгнө гэдэг чинь маш давуу талтай. А яагаад гэвэл нэгдсэн журмаар өгдөө эрт сүүгээ авчина цагтаа. Тэгээд малчид маань өдөөс хойш ажил төрлөө амжуулах гээд маш давуу талтай та хувь хүнд өгч тий. За, тэгээд нөгөө бизнес зээл мэйл хөөцөлдөх банк санхүүгээр явахад чинь компанид өгснөөр илүү бас давуу талтай байдаг лээ. Өмнө нь бол зөвхөн машин ирэхийг, сүүний машин ирэхийг хүлээдэг байсан бол одоо ингээд хоршоо байгуулж нэгдснээрээ бол хадгалах боломжтой болж байгаа юм шүү дээ, зориултын савнд. Тийм, тэгж байгаа. Өмнө нь бол тэгэл яг цагтаа өглөө бид нар чинь 6-аас 6:30-ын хооронд өгдөг гэсэн. Одоо бол цаг тохиолдолд зааруулаад хөргөлтөн дээрээ авчир сүүнүүдөө авчирч өгөөд хадгалах боломж бүрэн нээгдсэн байгаа.